Эхлэн сангуудаар ороод бид тийм яриа стандартууд юм дээр манай юу дараа ярьсан удирдлагын зөвлөлийн хамгаалалтаар ярьсан дээр удирдлагын зөвлөлийн хамгаалалтаар бид нэмэт хэлчихв. Энд яг нөгөө нэг тэгээд тэрний дараа одоо юм баа очих би бол төрдөө байх нь энэ бол устдаж хүрчих шүү дээ. Англи нарын энэ ч та нартай амтан хугацаагаа өгчлөө. Төрийн тогтоох юм үү? Энэ өгчсөн. Бөмбөр мууцгаа. За эрдэнэ газар байлтай явж байна. Батлууд нь яг ямар ямар гардгүй, цалин нь ямар гардгүй өөр төлөө хааг байгаа гэсэн үг. Эмийн санги. Энэ бол устдаж хүрчих шүү дээ. Англи нарын энэ ч та нартай амтан хугацаагаа өгчлөө. Төрийн тогтоох юм үү? Энэ өгчсөн. Бөмбөр мууцгаа. За эрдэнэ газар байлтай явж байна. Батлууд нь яг ямар ямар гардгүй, цалин нь ямар гардгүй өөр төлөө хааг байгаа гэсэн үг. Эмийн санги эрхлэгч нар. Бидэрт. Зарим хүчээр зарим 300 төгрөг өчлөв. Тендер гүйн одоо 50 төгрөг зарах. Нэг өчлөв 390 тендертэй авсан тендер уу. Тэгээ та нар яа? Чанаа шинжилгээ хийх юм биш үү?